та нар өрөөлтэй. Тэнгэр дэх шагналчин агуут бол баярлцгаа мөн хөөрөн баясацгаа учир нь та нараас өмнө байсан иш үзүүлэгчдийг тэд ийхүү хавцсан юм а гэж хэлсэн ба. За ингээд энд нэг юм 9 өрөөлийн тухай ирсэн. Түүний дараагаар Есүс юу гэж хэлсэн гэхээр та нар газрын давс гэж хэлсэн. Хэрв давс амтаа алдах юм бол хэрхэн буцааж давслаг болгох юм бэ? Боломжгүй шүү дээ. Энэ нь гадагш хаягдаж хүмүүсийн хөл дор гიშгэгдэхээс өөр юунд ч хэрэг болохгүй. Та нар ертөнцийн гэрэл мөн уулан дээр хот нуугдаж үл чадна. Хинж дэнлүү асаагаад савны дор тавьдаггүй. Харин дэнлүүний суурин дээр тавьдаг. Тэр нь гэрт байгаа бүгдэд гэрлээ тусгадаг билээ. Хүмүүс та нарын сайн үйлсийг хараад тэнгэрдэг эцгийг чинь алдаршуулахын тулд та нарын гэрэл тэдний өмнөийнхөө гэрэлтгэ гэж хэлсэн ба. За бид нар одоо бас бараг л одоо 9 жил 10 жилийн өмнө нэгдсэн чуулган энэ манай сүм зохион байгуулж ирсэн. Тэр үед бол олон цуглаан байсангүй л дээ. Тэгээд хамрагдсан хүмүүс бол нийтдээ 185 хүн байсан. Тэгээд манай цуглааныхнаас гадна. Тэгээд манай цуглааныхан бол тэр үед нэг одоо нэг 40 хүн байсан болоо. 40 хүн байсан. Тэгээд ихэнх нь үйлчлэлд явсан байгаа. Тэгээд бидний нэг хуучин цуглаж байсан Westover Baptist сүмийн байранд бид нар хийсэн байгаа. За тэгээ энд тэр байранд бол явах те дээр нэг цуглаал доороо хоолоо идэл тэгэл өдөржин тэндээсээ гарахгүй тэгээ нэг буудлараа авчиж өгвөл тухайн зохион байгуулахад их амар байж. Одоо бол их олон үйл ажиллагаатай олон семинарууд өгдөг те одоо их тийм үр өгөөжтэй болох тал дээр нэг одоо хандаж ирсэн байгаа. Харин би одоо санаж байна. Тэгээ та санаж байна уу тэр үед байсан хүмүүс ямар урайтай байлаа? Уулан дээрх хот тийм ээ уулан дээрх хот гэж. Уулан дээрх хот нуугдаж чадахгүй адил тийм ээ та нарын сайн сайхан ч бусдад гэрэлтэх гэсэн тийм сэдвтэй байсан ба. За тэгээ эх жил бид нар одоо нэгдсэн чуулган манай цуглаан зохион байгуулахаар болж байгаа. Тэгээ энэ байранд бид нар арай багтахгүй байх л та. Тэгээ бид нар ер нь бол одоо албан ёсоор энэ 7 хоногоос эхлээд одоо бид нар бас энэ тухайн үед бид нар зочдыг хүлээж авахын тулд тав тогтоо байлгах, хоол ундаар хангах хэрэгцээтэй зүйл маань хангагдахын тулд бидэрт бас тодорхой хэмжээгээр ханд мөнгө цуглуулах хэрэгтэй болно. Тэгээ тийм болохоор албан ёсоор одоо энэ 7 хоногоос эхлээд тусдаа тийм данс нээж байгаа нэгдсэн чуулган зориулсан хандвийн тийм арга хэмжээ явна. Тэгээ та бүхэн бас яг нийтээрээ тийм ээ эсийн бүлгээрээ ярилцаад одоо энэ хандвт бас та бүхэн идэвхтэй оролцоороо. Тэгээ тэрнээс гадна та өөрийн биеэр бас энд оролцох хэрэгтэй байгаа. Тэгээд мэдээж бас ажил үүргийн хуваарууд бид нар хийх хэрэгтэй болно. За тэгээд хүн болгон бас үүний төлөө нэг за жил орчим бэлтжээд сайхан болох байлгүй дээ, тийм ээ? Залбираад бэлтжээд. Тэгээд ер нь тооцоогоор энэ Чикагогийн тэр одоо 6-7 сүмээс одоо нэлээд олон төлөөлөгч ирнэ гэх юм бол сая Чикагод 360 орчим 64 хүн оролцсон гин. Энэ бас их том чуулган болсон гэсэн. Тэгвэл одоо дараа жил бол бүр их оролцох юм боломжтой байгаа. Яг гэвэл энэ DC-ийн цуглаануудаас ч гэсэн оролцсон. Тэгэхээр зэрэг бүгдээрээ бас их л том юм хүсэж мөрөөдөж бэлдэж байгаа. Тэгээд бас миний бодлоор бас энэ Америкт байгаа Монгол чуулгануудын дунд зохиогддог сайн нэг сар зохиогдсон тэр сагсан бөмбөгийн тэмцээнийг уламжлал болгож байгаа. Тэгээд энэ тэмцээнийг бас манах зохиож байгаа. Тэгээд тэр үеэрээ бас яг энэ юуны нэгдсэн чуулгантай тэр 7 хоног давхцуулаад хийчихүүл яасан гэсэн санаа байгаа. Гэх мэт бид нарт эх жилийн нэг өдөрт хийх нэг тийм маш том ажил байгаа. Үүний төлөө бэлдэх тийм том ажил бидний өмнө гарч ирж байгаа. Тэгээд та бүхэн үүнийхөө төлөө сайн залбирч байгаарай гэж хүсэж байна. Тэгээд мөн бас бид нар одоо өнөөдөр юу хөө? Эх 7 хоногт бид нар юу хийх вэ? Бид нар маш их чухал асуудал зөндөө байж. Би өөрөөсөө эхлээд тийм ээ өөрөөсөө эхлээд би өөрийгөө одоо бурханд өгч, бурханы сүмд өгч, би үйлчилж ингэж яг одоо надад миний амьдралд бурханы өгсөн тэр зорилгыг тэр одоо юу те одоо утга учирыг үнэхээр биелүүлж би амьдрнаа гэсэн тийм зорилготойгоор би таныг амьдраасаа гэж хүсэж байгаа. Есүс тэр уулан дээр өөрийг нь бүчин тойрон суусан, үгийн сонсохоор суусан тэр хүмүүст хандаж сургаал хэлэхдээ эхлээд Тэнгэрийн хаанчлалын хөвгүүд болох та нарт, хүүхдүүд болох та нарт тийм ээ ийм байдлаар ерөөлийг амсан амьдрах нь байна гэдэг хэлсэн ба. Энд үнэхээр маш нарийн судалж нэг нэгээр судалж үзэх юм бол бидний амьдралд агуу өөрчлөлт авчрахаар тийм зүйл байдаг.
Түүний дараагаар та нар бол үнэхээр чанартай байх ёстой тухай ярьсан байна. Чанартай байх ёстой тухай. Тэгэхээр давс амтаа алдах юм бол ямар ч ашиг байхгүй гэсэн. Тэгээ гадаа гудамжинд хүний хөлд ингэж цацгаас өөр одоо ямар ч ашиг байхгүй болчихно гэж. Хүний хөлд гიშгэгдэнэ гэдэг бол тийм таатай зүйл биш тийм ээ. Тэгэхээр зэрэг биднийг яг тэр давс шайдал амттай байгаараа гэж хэлсэн байна. Тэгээд үнэхээр яг өнгөрсөн өдрүүдээ бүгдээрээ бодцгоё. Үнэхээр миний амьдрал ингээ бусдад яг тиймхүү амтагдаж чадж байгаа болов. Давс шиг тийм час хийсэн амт байгаа болов. Хитрвэл гашуун ингээ шорог болдог. Дутвал дутагдж байгаа нь мэдэгддэг. Тийм амт би үнэхээр байж чаддаг болов. Би гэр бүлдээ, би нааш нөхдийнхөө дунд, би үнэхээр сүм чуулганд байтугай бүрийн арлагдсан хэмээг энэ жижиг сумандаа хүртэл бид нар бас тэгэж амтагдаж амьдарч чадчихна үгүй юу. Үнэхээр Христийн нэрийг муугаар хэлүүлэхгүй тул бид нар үнэхээр алив зүйлд эмх замбараатай, зөв хандлагатай, зөв амьдралтай бид нар байх ёстой тухай Иесус хэлсэн гэсэн. Тэгээ юу ч хэлсэн гэхээр та нар бол та нарын амьдрал ерөөсө бусдын өмнө ингээд нуугдахгүйгээр тэ ил харагдаж байхаар байгуулагдсан тэр уулан дээр байгуулагдсан хоттой адилхан гэсэн. За хажуудах үндэ хэлэхгүй. Христэд итгэсэн цагаас хойш та бидний амьдрал чинь уулан дээр ил харагдаж байгаа тэр хот байгуулагдсан хот шиг юм байна гэж. За тэгээд нөгөө би тэгээд энийг би дандаа боддیں۔ Тэгээд цуглаанд явж харах амжиг байгаа хүмүүс, цуглааны талаар юу н ойлголтгүй байхгүй хүмүүс хэнийг эхэлж харах уу гэхээр өөрийнхөө ойрхон байгаа тэр цуглаанд явдаг хүнийг л харна гэсэн үг байхгүй. Би Христэд итгэжээ гэл. Тэгээд яг сайн мэдээ хэнийг нь би ярихдаа би тэр хүн баг нэг юм супер баатар шиг харагддаг байхгүй. Яас агуу зүйлийн тухай яриад. Яг тэр сайн мэдээ ярьснаас хойших тэр өдрөөс тэр цаг мөчөөс хойш миний одоо надад нэг юм хариуцлага ирдэг. Ямар хариуцлага вэ? Би зөв амьдрах хэрэгтэй болт. Үнэхээр тэр сайн мэдээ миний амьдралд ч бас байна гэдгийг би харуулах хэрэгтэй болдог баг. Зан чанараараа бүх талаараа Христ намайг үнэхээр өөрчлөн ивэг өрөөж байгаа гэдгийг би харуулж амьдрах хэрэгтэй байна. Энэ нь юу энэ бид нар ингээд зориуд жүжиг зохио гэж би хэлж байгаа юм биш. Зүгээр л та итгэдэг бол итгэдэг чигээрээ Христийг дагдаг бол яг түүний хий гэсэн зүйлийг хийдэг чигээрээ байх ёстой тухай ярьж байгаа гэсэн үг. Тэгээ би өнөөдөр би нэг ноцтой нэг зүйл ярихаар ингээ бэлдэжсэн би тэгээ дараагийн бүтээсэн бол хойшлууллаа. Яг тэгвэл одоо би та бүхэндээ хуваалцахын зүйлтэй дараа нь шууд холбогдох учраас би 1-7 хоног хойшлуулсан байна. Тэр юуны хичээл болохоор зэрэг ямар хичээл вэ гэхээр сүмд байдаг хамгийн адгийн хүмүүс гэж байгаа байхгүй. Тийм утгатай хичээл. За одоо Есүс Христ Иерусалимд ирсний дараа ер нь бол тэр номлож эхэлснээс хойш ямар хүмүүсийг илүү шүүмжлээд эхэлсэн гэхээр фарисеучуудыг, хуулийн багш нарыг шүүмжилсэн байна. Тэгэхээр өнөөдөр Христэд итгэгч бид өнөөдөр одоо сүмд явсан анхны жилүүддээ бол бид нар нэлээд юм галтай цогтойдаг, явандаа жоохон бүлээн болчихдээ. Тэгээ бүх юм хэвээ. Тэгээ бүх юм яг л адилхан болдгороо болж нөгөө ярьдаг юм ярьж гин гэл ингээл нэг тиймэрхүү хандлагатай болж ирдэг. Харин Есүс тэрний талаар бидэнд сануулж ирсэн. Энд чинь насан туршийн амьдрал. Өдөр бүр та нар загалмаагаа үүрээр босох ёстой тухай ярьж байгаа. Тийм учраас тэр бидэнд юуны тухай сануулж өгвөл чанарын тухай сануулж байгаа. Чанар. Тийм ээ? Чанар. Чанар гэдэг бол амжилтын үндэс байхгүй. Чанар гэдэг бол амжилтын үндэс. Есүс Христ өнөөдөр тийм ээ энэ дэлхий дээр хамгийн их амжилт олсон хүн шүү дээ. Энэ дэлхий дээр бизнес хийгээд ганцаархнаа тэрбум доллартай байгаа тэр хүнд ямар ашиг байна? Найз гэж юм байхгүй. Эцэст нь өөрийнх нь насаараа цуглуулсан, хурамсаа хуухлан байж цуглуулсан юмны хэдэн хүн хуваагаад аваад тэгэл тэр нь бүтггүй хүмүүсийн гараар орол дуусдаг тийм зам энэ дэлхий дээр байж байна. Энэ дэлхий хамгийн алдартай болгож мөрөөдөж явсан тэр агуу хүмүүс байж байна. Бид нар яг бид нар агуу удирдагч нар байсан гэж хэлье. Жишээ нь одоо манай Чингис хаан байжлах тийм. Энэ дэлхий дээр хамгийн агуугаар таниулахыг хүссэн шүү дээ. Ромын хаадууд байж гэн. Тэр Грекийн одоо тэр агуу Александр гээл тэр хүн байж. 33 наснда нас урсан. 30 наснда ч үлээ. 26 нас дөнгөж 15 настай байхдаа тэр одоо удирдах гэсэн тухай байдаг байхгүй.
Тэгээ тэр үнэхээр яг ингээд тухайн үед Европын тэр хэсгийг боломжтой дөргиж чадсан маш том эзэмшилтэй газар байсан. Харин дэлхийн түүхэнд алдартай нэгний мандан бадарч явах үе байхад тэдний дараагийн үе өөр алдартай нэгэнд дарагдаж байгааг бид нар харж байгаа. Тэгэхээр улс үндэстэн болгон тэднийг мөнх байсан юм шиг одоо мөнх байгаа юм шиг бодож алдрын дурсгадаг боловч үнэндээ тэдний тэр үйлдэл бидний амьдралд ямар ч байдлын явах. Тусалж тийм ээ хоол бидэнд өгөхгүй шүү дээ тэд. Бид нар Чингис хааныхаа нэрийг бариа хоол идэх үгүй шүү дээ. Бид нар өөрсдөө зан чанарыг Чингис хааныг бодохдоо бид нар өөрчилж чадах уу? Тэгж чадах уу? Чингис хааныгаа бодохдоо бид нар гэр бүлээ босгон байгуулж үр хүүхдээ түгээрээ үнэндээ сайн хүн болгож хүмүүжүүлж бид нар чадах уу? Ихэр зэрэг энэ бол тухайн үедээ байсан алдрын тухай ярьж байна. Өнөөдрийн Монгол яаж байна? Хамаг баялгаа гадагсан зарж байгаа, алдар нэр хүнд нь өдрөөс өдөрт унж байгаа. Нэг л юм зилүүд газар шиг дэлхийд тооцогдсон улсуудын нэг болчиход байна шүү дээ. Өнөөдөр жоохон тийм уруу доруу юм ярих гэж байгаа юм шиг би. Хамгийн гол нь би чанарын тухай ярих гэдэг. Чанар гэдэг бол жишээ нь Монгол хүн хувь хүн нэг Монгол өөрөө чанартай байснаас л хав ойрдоо чанараар нөлөөлөх тухай ярьж байгаа. Чанартай Монголын тухай ярьж байгаа. Надад нэг юуны сая Антон төхөний явуулж байгаа нийтдийн орон хөтөлбөр байна шүү дээ тийм ээ. Тэгээ энэ хөтөлбөрт нэлээд олон хүн бүртгүүлсэн юм байна. Ер нь бол баг одоо 300 хэдэн ч хүн 350-60 хүн ч юм уу энэ Америкаас бүртгүүлсэн байна л да. Тэгээ хүүхдүүдэд хандвална гэх. Тэгэл ерөөсөө эхний 7 хоногт баг 40-од хүн буцааж өөрсдөө нэрийг татсан байна. Тэгээ яг нэг тухайн үедээ ингээд нэг дуу шуутаа ингээд та би өгчлөө гэл. Тэгэл юм өнгөрлөө чимээг хүн араар ноцтой би болио гэсэн тийм үйлдэл гарсан байгаа байхгүй. Тэгээд тэрнийг надад хэлсэн үе гэсэн дээр мэдээж Христийнхэн тэхгүй л ах л та гэж. Энд бидний бас нэг нэр төр явж байгаа байхгүй тийм ээ. Харин бид нар үнэхээр бидний хин нэг нь үнэхээр тэгсэн бол яах вэ? Тэ? Дүр үзүүлээд тэгээ буцаагаад яатсан. Иймэрхүү зүйл бол яг нэг юм жижиг зүйлээс ахуулаад бидний үнэхээр чанар бусдад танигддаг байх хэрэгтэй маа. Тэгэл 300 тэр 60 350 хүн бүртгүүлээд энэ одоо үйлсийг дэмжиж байна гэдэг нэрээ өгөхөд тэнд одоо баг нэг хэдэн зуун тийм ээ 100 200 лав христч хүмүүс байгаа штэ. Тэднээс маань олон хүн битий эргэж буцаасаа. Тэгээ эн чинь мөнхийн зүйл биш штэ. Бид нар хэдэн 10 жилийн тухай яриг нэг ойрын 3 жил 4 жилийн тухай ярьж байгаа байхгүй. Тэгээ цаашид өөрөөсөө Монгол улсын засгийн газар тийм ээ энэ ажиллаж байгаа хөтөлбөр юм чинь ингээд улсынхаа нэг юу болгоё хөтөлбөр болгоё гэж болох тэг хүртэл гэж хэлж байгаа байхгүй. Тийм болохоор бүгдээрээ би даг нь юу гэж уриалж байгаа нөхдөр ямар нэг амлалт өгсөн болов. Ямар нэг байдлаар хариуцлага үүрхээр өөрөө шийдвэрээ өгсөн болов. Хариуцлага үүрхээр шийдсэн болов. Та түүндээ үнэхээр чанартай байх хэрэгтэй. Тань түүнийг гүйцээх хэрэгтэй гэж би энд хэлмээр байна. Тэгээд та нарын гэрэл та нар бол ертөнцийн гэрэл гэж Есүс биднийг дуудсан. Тэгээд жоохон санаа зовмоор юм л да тийм ээ. Түүнээс би өнөөдөр жоохон өнгөлөг харагдчихэж болох юм тийм. Энэ бол энэ цамцны өнгө. Түүнээс миний өөрийн өнгө бол тийм нэг тийм гэрэл гэгээтэй өнгө юусоо биш байхгүй. Тэгээд үнэндээ болвол тийм яг сар адил бидний амьдрал тийм юм аа. Бид нар бол сар шиг уржигдэр байна уу? Би том хүүтэйгээ гараад би нэг саяхан нэг юм дуран худалдаж авсан юм хоёр нүдний дуран. Өөр багын мөрөл өөрийн гэсэн нэг дурантай болох юмсан ингээд. Тэгээ яг ямар дуран нь сайн тэр авсан дуран маань сайн үгүйг би батлагын тулд ингээд хол ойр явахаараа заавал авч явж юм дурандаад байгаа байхгүй юу? Тэгээ би нэг тэргэл сар гарсан оройгээд уржигдэр орой гарч агаад хүүтэйгээ хамт сарлуу дурантлаа. Тэр зүгээр жирийн л дуран л та хоёр нүдний 10-ыг харьцах нь 50 ч үлээ нэг тийм байхгүй. Нийлээ ортуулж байна. Тэгээ би ерөөсөө ингээд нэг миний хараа муудсан байгаад ч тэр юм уу урд нь ч би ерөөс тийм том сар харж байгаагүй. Бүр яг нүдний өмнө ингээд нэг том сар тэгээ тэн дээр байгаа баг хүн явж байна. Үеийн төрөө юудаа л гэж бодохоор байгаа байхгүй тий. Тэгээ тийм тоол молтой янз бүрийн бас юм өнгөтэй юмнууд наагур нь явж маадаг бид хоёр хараад гайхлаа. Тэгээ тэрний дараа би надад ямар сэтгэл төрсөн гэхээр жоохон эхнэрийг нэг айтаахан найрж байгаа нэг томхон шиг дураа авъя тий. Одоо оронд оронддаг. Ярьч бас нэг нилээ $100 болох юм шиг л тэгээ. Тэрийг тавьж байгаад ингээ харуул бүр илүү тод хармаар юм шиг санагдаж байгаа. Хамгийн гол нь сар их гэрэлтэй харагдаад байгаа. Маш их гэрэлтэй.
Гэрэлтэй учраас тэр сарн дээр байгаа бүх юм ингээд тод харагдаад байна. Яг үнэн нь юу гэхээр сар өөрөө гэрэлтдэггүй харин сарн дээр нарны гэрэл тусаж байгаа байхгүй. Нарны гэрэл тусаж байгаа тохиолдолд бид нар сарыг хардагтай адилхан үнэн дээр тэр Есүс Христийн гэрэл бидний амьдралд тусаж байгаа учраас бидний амьдрал илүү тод харагдах учиртай байгаа. Яг сар шиг. Тэгэхээр зэрэг энийг бол одоо нэгсэндээ spotlight гэж нэрлэдэг. Spotlight гэж чи одоо нэг юм юу яадаг ч та юм тайзны гэрэл тэгээ нэг гоцлол дуучин ч юм уу алив нэг юм дүрсийг тод харуулахын тулд тийшээ тусгаж байгаа юм нэг юм нэг тод тусж байгаа гэрэл гэсэн. Бид нар Христэд итгэсэн цагаас ихсүүлээд яг тэр нэг spotlight-нд орчиж байгаа. Тэгээ тэрийг мэдгүй бид нар заримдаа хинч хараагүй байна гэж бодоод янз бүрийн юм хийх нэг тийм тохиолдол бидэнд байна. Тэгээ хамгийн сонирхолтой зүйл нь юу гэхээр энийг бүгдээрээ харж яадаг гэж хэлж байгаа юм. Бүгдээрээ харж яадаг гэж хэлж байгаа. Миний найз пастор Монголд ингээд нэг орой ингээд явж байгаа ам нь амар цангад болтгоо гэнэ. Тэгэхээр ойрхон нэг дэлгүүрээс нэг архины дэлгүүрээс ингээд яваал орсон юм. Тэгсэн чинь явж ороод яснаа ингээд хааж байгаа нэг ус олсон юм байна л та. Тэгээ нэг оргил арсанч гэлөө юу ч гэдэг нэг тийм нэг жоохон тийм усын сонгоол 2-3-ыг аваад энэ дээр касн дээр ингээд бичүүлсэн байна л та. Тэгээ мөнгөө өгөөл ясан нөгөө касн дээр зогсож байсан залуу ингээд хоронд ингээд юг нь хийгээл ингэснэ. За сайхан амраараа пастраа гэсэн. За хэрвээ нөгөө пастор маань тэндээс ингээд нэг шил пив авсан бол яах вэ? Нэг шил арх авсан бол яах вэ? Тэгээ тэр касны хүн өөрийгөө Христэд итгэж гэж хэлэхгүйгээр дараа нь цааш яриа шүү дээ. Нөгөө тэр пастор манай дэлгүүрээс орж ир арх авсан шүү дээ. Энд одоо нэг тийм аймаар ингээл нэг тийм нүгэл гэж би харуулах гэж хэлээгүй. Нэг юм ба. Бусдад харагдахаас ихсүүлээд бид нар бас айгу дүр үзүүлэхгүйгээр харин зөвхөн үнэн бодиттой л амьдрал гэж хэлж байгаа юм л да. Юм л да. Тийм ээ, тийм утгаар л хэлж байгаа юм л да. Тэгээд яг нөгөө би өнөөдөр чанарын тухай ярьж байгаа учраас чанар гэдэг бол үнэхээр айгу чухал зүйл байна. Одоо чанар бидний зорилт гэдэг одоо манай хуучин одоо сайхан хувьсгалт намын үед те одоо социализмын үед ч ястай гой өгнүүд энд байдаг л шүү дээ. Тэгээд үнэхээр чанар өнөөдөр бол илүү өнгө гэдэг талдаа болцсон нийгэм байж байгаа. За хажуу түгнээс асуухгүй өнгө нь сайхан байх нь зүгээр үү чанар нь сайн байх нь зөв үү гэдэг. Аль нь дээр үү? Аль нь таалагдчихэв. За чанарыг сонгож байна уу? Хоёулын сонгож байна уу те? За би айгүй гоё үг хэлж өгье заяа. За би сарыг дурандсан чинь яасан гинэ? Гэрэлтэй гэхдээ надад сайхан байсан уу? За сайхан байсан гэсэн шүү дээ. Тэр сарыг харсан айгүй сайхан байсан. Тэгээ тэрнээс өмнө бол нэг тийм саранд нэг ач холбогдол өгөхгүй шүү дээ. Сар одоо яагаач тийм ормончиг байдیں۔ Тий одоо айгүйх дуунд ингээд орно 15-ны сар л гин нөгөө те ингээд дуунууд зөндөө байна. Тэгээ хамгийн гол сарыг яг дурандах үедээ тэнд үнэхээр айгүй тийм гой үзэгсэлэндээ харагдаж байгаа. Тэгээ тэнд бол өнгө байна. Тийм ээ өнгө байна. Харин жинхэнэ чанар нь яг юу вэ? Жинхэнэ чанар энэ сарыг ингэж гой харагдуулж байгаа нь яг хинбэ гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр бурхан л биднийг үнэхээр ингэж өнөөдрийнх шиг харагдуулж байгаа байхгүй. Бурхан бидэнд энэ амьдралыг өгсөн байгаа байхгүй. Бидэнд байгаа энэ үзэгслэн гоо гала өөрийгөө заагаалтай. Сайхан төрөх одоо эрүүл чирэг байдал бидэнд байгаа бүх юм чадвар авьяас одоо юу ч яддаг юм те. Бүх зүйлүүд бурханаас бидэнд өгөгдсөн баг. Бурхан анханасаа биднийг үнэхээр ийм сайхан байгаасаа л гэж бүтээсэн. Бурхан бол маш их тийм одоо тэр өөрөө бүтээлч маш их бүтээлч гэхдээ тэр зөвхөн өнгө хөөдөг бүтээлч тэр чанартай бүтээхийг зорддог нэгдүгээрт нь чанартай бүтээхийг зорддог. Хоёрдугаарт нь тэр үнэхээр түүнийг сайхан хийхийг хүсдэг. Сайхан хийхийг хүсдэг. Тийм учраас бид нэр эхлэл номон дээр тэр бурхан бүтээж байгаа тэр хэсгийг харах юм бол ялв нэг зүйлийг бүтээчгээ дараа нь энэ үнэхээр сайхан байлаа гэж хэлж байгаа шүү дээ. Сайхан байна гэж хэлж байгаа. Яг өнөөдөр бол алив нэг хүмүүс юм хийчгээд тэрэндээ ингээд амар ингээд нөгөө
Яагаад энэ айгүй гоё болчлоо гэдэг ингээд байгаа хүн нэг ховор болсон. Тэгээд би өшөө сайн хийж болох л байсан гэж боддог. Харин бурханд тийм ойлголт байхгүй. Нэг сайхан хийсэн бол түн тэр чигээрээ сайхан байхгүй. Амээ тий. Нөгөө хүүхдээ харахтаа их хүний одоо сэтгэлээ байдаг шүү дээ. Хүүхд нь хичнээн өвчийсэн хар өвгөн болсон байсан ч гэсэн өөрт нь болохоор хэн байдаг лээ. Манцуутай тий мэндс цагаан өрмөн гэ. Тэр үг нь яг юу гэж хэлдэг лээ. Аюу гоё өгдөг үг гэдэг шүү дээ тий. Тэгэхээр одоо эхийн сэтгэл болоод бас биднэр лөө хандсан бурхны сэтгэлийг бидэнд бас сануулж өгдөг. Эхийн сэтгэл бол одоо манай жоохон нэг аллергийл туссан бол та нүур ам нь хавдаад энэ чинь бас бөөн боллоо шүү өнөө урчин уйлаад хэдэн шөнө уйлаад жоохон тухгүй байгаад өглөө боссон чинь ингээ нүур ам нь хавдцсан. Тэгээ тийм үгтэж энэ давид дэрэлтэй шүү дээ тийм ээ. Гадаа энэ харшлын юунаас болоолох шиг байна. Тэгээд яг чинь хин ингээд ер нь таагүй болоод бүгд одоо тэр нэг жоохон хүүхдэр энэ уруул нь одоо хавдчихлаа. Энэ одоо нүд нь ингэчлээ. Бүгд одоо яах вэ гэх асуултууд гарч. Тэгээд бидний амьдралд үнэхээр тохиолдож байгаа асуудал болгоонд үнэхээр тий бидэнд бэрхшээл байна уу? Ямар нэгэн асуудал зовлон тохиолдож гин үгүй юу тийм ээ? Асуудал тохиолдол болгонд бас бид нар өөрсдөө шийдэж чадахгүй зүйлүүд бид нар бас гим нүгэлтэд хутгалж буруу зүйл хийх үед ч гэсэн бурхны сэтгэл маш их ингэж тийм яг сэтгэл санаа бидний төлөө зовндог тухай Библиэлд олон газар гарч. Ягагтгүй тэр биднийг үнэхээр чанартай байгаасаа гэж хүсдэг. Бурхан эзэн маань тэр бурхан аав маань биднийг яг яг хэн байгаасаа гэж хүсдэг. Тэр хэмжээнд үнэхээр хүрээсэй гэж хүсдэг. Тэгэж хүрэхийг бурхан хүсдэг учраас тэр бидэнд өөрийнхөө үгийг өгсөн, өөрийнхөө ариун сүнсээр бидэнд тэр зөвлөн туслаж байдаг баг. Харин нэг чухал зүйл байгаад байна. Юу гэхээр манай ихчийн нэг хийсэн агуу том 8 манай гэр бүлийг өстой их том өрөнд оруулж ирсэн. Яаж ихтэй манай их чинь зээлэр бүхэл бүтэн юм том нөгөө одоо прессэлцэн гэж яриад байдаг та тийм ээ амар том буудал юм дааваа байдаг лээ. Тэгээд ингээ бүр лефтэн дараг хийж оруулсан болтой тэгэл хэвээр өнхрүүлээ айл ингээ би нөгөө лефтний үүднээс тосч авсан болохоор ийм том юм яаж огтдог байна гэдэг. Энэ яах гэж ингээл тэгсэн чинь энийг одоо хоёр нугалж зараад тэгээд асар их мөнгө олох гэдэг юм л гэсэн. Тэгээ би нөгөө гэрлүү багтахгүй учраас бас зарим юм жоохон янзлах болчоод юм онгойлгосон чинь нөгөөх нь дандаа ямар өнгө байсан гэхээр одоо бидний сууж байгаа шиг ийм өнгө байсан баг. Цэнхэр дайл юм. Одоо тий даав. Цэнхэр өнгөт. Тэг хамгийн гол нь даавны одоо бизнес хийж байгаа улсуудад нэг бол цав цагаан даав хэрэгтэй. Нэг бол цэцэгтэй өөр илүү тод өнгийн даав хэрэгтэй. Тэр илүү гүйдэг зардаг. Тэгсэн чинь нөгөө яадаг залтай хүмүүс тэг гинэн томоогүй хчиг маань авчиж яваагаал замд та тал үнээр нүглээ шүү гэдэг ингээд хэлцэн. Тухайд 400 мянган төгрөгийн өрөнд орсон. Тэр бол нэлээд олон жил өмнө. Амар. Тэгээ бид нар маргаашин жилөө нөгөөдрөн жилөө аваачаа та нар өстой инглээ та нар шүүхт мөхт нэг боо юм болсон. Тэгээ нөгөөдөл нь яалаа нэг тийм буцаагаад авахтаа тал үнээр нь авч 400 мянган өгстэй. Амар. Бид өрөнд орсон. Яа амьдрчээсэн байр маяр зарагдаад бараад ингээд бөөн л юмс. Тэр үед аав ээж маань айгу хэцүүсэн бах уу. Тэгэл их л хэцүү байсан юм шиг байгаа. Тэгээд би одоо ингээд яг бодож байгаа. Яагаад нөгөө би тухайн үед надад төрсэн сэтгэл энэ хүн буруу хэрэг хийсэн энэ хүн өөрөө тэрнийг өөрөөл явахгүй яагаад бүхэл бүтэн гэр бүл үүнээс болж ингэж зовх ёстой юм харин өнөөдөр би бол тэрийг ойлгоно энэ бол гэр бүл учраас байхгүй тийм ээ аав ээж маань үнэхээр аав ээж маань аав ээж л учраас өөрийнхөө охины төлөө ямар нэг юм дуурайд гадаа тий аав ээж нь үнэхээр өөрийнх нь хүүхэд учраас түүний төлөө бүх зүйлээ зориулахтай бэлэн тийм сэтгэлийг би харж байгаа байхгүй. Тэгээ тэр үед би бас цэрэгт явсан цэрэгт явд байхдаа би бас аав ээж ямар айгуу бидний амьдрал ямар их чухал хүмүүс вэ гэдэг илүү бас ойлгох тийм үуч байсан. Өшөө ингээл энэ тэнд бас найз нөхдийнхөө амьдрал бас гэрчлэлээс харахад
аав ээж ямар хэрэгтэй хүмүүс вэ гэдгийг би тэндээс сурч ирсэн. Яагаад бурхан аав ээжийг ингэж өгд юм бол аав ээж нь яагаад хүүхдийнхээ төлөө яагаад ингэж өөрийгөө бүр дуустал нөх хөстэй байд юм бол тийм ерөөсөө бурханыг бүтээсэн бүтээлүүд бүгдээрээ бурханыг санагдуулж байхын төлөө бүтээгдсэн байдаг гэж Библиэр байж байна. Алив нэг зүйл ерөөсөө бүгд бурханыг санагдуулахын тулд жишээ нь дуулал номон дээр тэнгэрийн тухай ярьсан ба. Хязгааргүй уудам хөх тэнгэр тийм бүтээсэн эзнийхээ сүр жавхлан гайхуулгахдаа одож шөнөөр оюун ухааныг багтуулж гэрэлт өдрөөр хүч чадлыг нь магтуулдаг гэсэн тэр үг Библиэлд байж байгаа. Өдөр болгоод бид нар бурханы гараар бүтээгдсэн агуу зүйлүүдийг бид нар нарны гэрэлд харж болно. Шөнө болгоод бид нар тэнгэрт дээр түг түмэн оддыг бид нар харна. Тэдний зогцолгоо өдрөөс өдөр жилээс жилд үнэхээр шинжлэх ухаан хөгжих тусмал шин зүйлийг олж мэдж энэ үнэхээр үүнд бүтээгч байна гэдгийг баттай хэлж чадах болсон байхгүй. Тэгсэн мөртлөө хүн зөрүүтлээд юу гэж гэлдэг вэ? Байхгүй, бурхан байхгүй. Бүх юм нь өөрөөр нь бие махбодыг одоо шинжлэх ухаан одоо ялангуяа ангаахын шинжлэх ухаан хүний бие рүү ингээд ороод ирэнгүүт чинь тэг ойлгохгүй олон юм хүний биеийн зөндөө байж байгаа байхгүй. Яаж ажиллахаараа энэ ингэж ажилтыг. Яг тэрнтэй нь адилхан юм хийгээд ажилуулах гэдэг тэр ажилдаггүй. Тийм хүн хийх гэдэг тэр нь амьдрдаггүй. Тэгэл ах чинь бурхан байхгүй л. Бид тэр эргэн тойронд бүх юм бурханыг санагдуулахаар бүтээгдсэн баг. Тэгээ үүн шиг бидний гэр бүлд ч гэсэн ялгаа байхгүй тийм байгаад байна. Эцэгхийн аав үр хүүхдээ гэсэн тэр халуун сэтгэл яг бурхан бидэнд ингэж эннээс илүүгээр ханддаг гэдэг тэр ойлголтыг бидэнд өгөх байхгүй юу? Тэгэхээр одоо дотоод эдгэрлийн хичээлүүд явдаг. Жишээ нь эдгэрлийн баяр хөөр хичээл шиг тийм ээ тийм дотоод хүний нөгөө зүрх сэтгэл болон сүнсний дотоод эдгэрлийн тэр зориулсан тийм тусгай мэрэгжлийн зөвлөгчнөр тийм одоо суралцсан бэлтгэгдсэн хүмүүсийн хийдэг тийм ангиуд байдаг. Тэгээ тэрийн зорилго тэр одоо ангийн зорилго нь юу байдг вэ гэхээр магадгүй ааваасаа ээжээсээ ингээд гэмтсэн хүмүүсийн амьдралд дараа нь гэр бүл дээр нь асуудал болж гарч ирдэг. Тэгэхээр тэр өнгөрснөөс ирсэн тэр хариуцлагагүй аав, хариуцлагагүй ээжээс болсон болоод бурхны нөгөө сайн сайхныг олж харж чадахгүй болсон байгаа. Тэр сүнсэнд, тэр зүрхэнд нөгөө зөв байдлыг авчрахын төлөөх тэр анги байхгүй тэр. Тэгээд бид үнэхээр яг бодох хэрэгтэй. Манай аав тийм нэг хүн байгаагүй шүү дээ. Би бурхныг манай ааваас гарч ирсэн сэтгэл бурхных шиг байдаг гэхээр энэ тийм биш ээ гэж хүлээж авч чадахгүй байж болох юм. Газар дээр хүн төгс харуулж чадахгүй л дээ. Гэхдээ бидний ерөнхий утгаар нь ярьж байгаа гэдгийг ойлгоорой, тийм ээ. Харин Библиэлд нэг юм гарч байгаа. Сатан, тэр Люцифер гэж одоо түүний үг нь алдартай байх үеийн нэр баггүй. Үдшийн гэл бат солмон гэдэг нэр. Харин тэр нүгэл үлдэж бурхнаас халснараа түүнд ерөөсөө ёр муу зүйлүүд л үлдсэн баг. Түүнд өнөөдөр гялаах сайн сайхан гэж ерөөсөө байхгүй болчихсон байхгүй. Тэгээд тэр явсан газар болгонд өмхий болно шүү дээ, тийм ээ. Явсан газар болгонд тэр өмхий тарина. Баас бол үнэхээр хүнд материал гэдэг та бүхэн мэдчихэж байгаа. Яагаад баас тийм өмхий байт юм бол? Одоо ялгадас гэчтэй боловсралтай хүмүүст одоо ерөөсөө хоол идлээ гидсэнд орлоо би тэр чигээрээ хоолыг ялзруулах процесс явуулдаг байгаа байхгүй. Шууд ялзрах процесс явдаг. Хамаг юм шимээл тэгээ нөгөө үлдсэн үлдэгдлүүдийн ингээд нөгөө тийм болгож гаргах тийм процесс л явж байгаа шүү дээ. Тэгэхээр зэрэг энд ерөөсөө тэр ялгадас бол ялгадас. Тэгвэл тэр одоо нэгсэндээ тэр ялгадас маш өмхий байдаг, маш их үнэртэй байдаг, маш их чанартай байдгийн шалтгаан нь тийм чанартай байдаг шалтгаан нь ерөөсөө зориултанд юм баггүй те. Ерөөсөө ялгагдсан мөн. Сайн авагдаад муу нь үлдсэн л учраас баггүй. Ялзмаг учраас. Тэгээ гэвл үглийг нэгээр Библи бас яг тиймхүү ингэж тооцож яг харуулж хэлсэн байдаг. Жишээ нь та нар гэм нүгэл үлдэнэ гэдэг нь нохоо бөөлччгөөд эргээгээд буцаагаа тэрийгээ долоохтой адилхан гэсэн. Гахаа хичнээн угаасан ч буцаа шавар шалбагтаа эргээд хөрвөөх болно. Амьдралын хэв маяг нь тийм багхгүй юу? Гэтэл бид нар нохоо юу гахаа юу? Аль нэг нь мөн үү биш үү?
Бид нар яагаад ч биш. Бид нар хүн байхгүй. Бид нарыг бурхан босод бүх бүтээлүүдээс онцгой бүтээсэн шалтгаан тэр өөрөө биднийг яг хүүхдүүдчгээс санаж байхын тулд. Тэгээд тэднийг мөнх амьдруулахыг хүсэж байгаа. Тэгээд саяхан нэг яриа болж байсан. Нэг яагаад ер нь тийм ээ хүн ингээд үхдэг болсон гэл ингээд гих мэтлэн асууж. Тийм асуулт байсан. Тэгээд тэнд юм байгаа хүн нөгөө нэг бузар муутай холбогдсон учраас л Ром 6 дугаар бүлэг дээр гардаг шиг нүглийн төлөөс болвол үхэл гэж тийм зүйл бидний амьдралд ирсэн баг. Харин бурхан анханасаа биднийг түр зур ганцхан амьдруулах гэж ингэж бүтээгээгүй байгаа. Өнөөдрийнх шиг түр зур амьдруулах гэж бурхан анханасаа тэгж бүтээгээгүй. Бурханы анхны зорилго юу байсан бэ? За энийг ерөөсөө бити мартаарай цаа хажууд хүндээ. Бурхан биднийг анх бүтээсэн тэр зорилго нь биднийг мөнх өөртөөгөө хамт амьдруулахыг хүссэн байгаа байхгүй. Хажууд хүндээ хэлэхгүй юу? Хэрвээ энийг худлаа гэж бодох юм бол нэг юмтай ерөөсөө зогцохгүй юу гэхээр бурхан өөрөө мөнх оршигч. Түүний чанар өөрөө мөнх. Тэгээ чи мөнх оршигч тэр агуу бурхан мөртлөө түүний хийж байгаа юм түр зүрэн байгаад байвал энэ бол биш байна шүү дээ тий. Бурхан тийгэж тоглоом хийх ёсгүй байхгүй. Түүний мөнх оршигч нэгнээс гарч байгаа зүйл мөнхөл чанартай л гарах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр бол энэ бурхан мөнх чанартай гэдгийг л баталж яана гэсэн. Тэгэхээр яагаад бид нар мөнх амьдрч чадхаа болцсон юм бол? Нөгөө тэр мөнх агуу тэр мөнх оршигч тэр бурханаас бид нар харилцаа холбоогоо тасалсан учраас л. Бид нар өөрсдийнхөө амьдралын эзэн байх гэж хичээсэн баг. Гэтэл үнэндээ бид нар чинь өөрөө тэр нүгэл гээч зүйл чинь ерөөсө бурханаас холдон салж байгаагийн л эхлэн шүү дээ ерөөсө тийм ээ. Би бурхан байхгүй гэж үзэж чинь би бурханд итгэхгүй байна. Бурхан минь надад энэ амьдралд өгсөн гэдгийг би зөвшөөрөхгүй байна. Тэгээд би бурхантай хамт мөнх амьдрал гэдэгт би тийм болоод яаж итгэх юм те? Тийм бурхан байхгүй ч гэж бодоод байгаа учраас. Тэгэхээр ерөөсө бурханд итгэхгүй байх, бурхангүй амьдрах, өөрөө бурхан болж амьдрах гэсэн энд л үйлдэлийг гим гэж яриад байна гэсэн. Тэгээд грек хэлэн дээр одоо шинэ гэрээний грек хэлэн дээр нүгэл гэж тэр үгийг юугаар төсөөсөн байдаг гэхээр за ингээд нөгөө одоо номсом харавхтаа нэг бай онхоор ингэж бүтээгдсэн ба. За тэр бай байлаа гэж бодоход би номсом татсараа сумаа татстааж байгаа тавьсан сум байндаж хүрэхгүй ингээд наан нь унж байгааг илэрхийлдэг нэг тийм үг байдаг байна л да. Тэгээ тэр үгээр нүглийг төлөөлүүлж одоо шинэ гэрээний грек хэлэнд бичигдсэн байгаа байхгүй. Шинэ гэрээ анх грек хэлнээр бичигдсэн. Тэгээ тэнд нүгэл гэдгийг тодорхойлохдоо тэг байндаа хүрлгүй унсан тэр сумны тухай ярьж байгаа. Хүчгүй байсан уу, зоригдоо хүрч чадсангүй юу гэдгийг илэрхийлсэн. Энэ яагаад тэгж тийм үгийг сонгож авсан бэ гэхээр бидний анхны зорилго мөнх амьдрах байсан. Мөнх амьдрах байсан. Гэтэл тэр одоо нэг сатан гэж хуурам ихлэгч ирээд өөрөө мөрөөрөө тэгэл те муу маяг л явахгүй хүмүүсийг ирж бохирлсан баг. Тэг хүмүүс ч гэсэн тэнд байсан тэр анхны хүмүүс за би ч гэсэн тэр Адамын оронд байсан бол яг л тех байсан баг гэж бодож байгаа. Гэвэл бид нар адилхан хүн учраас. Адам Эва хоёр ч гэсэн бас бурхантай байхыг хүсээг байгаа байхгүй. Бурхан тэднийг ингээл те одоо тэг ингэ заагаасаа гэж хүсэхгүй байгаа байхгүй. Тэгээд тэр сатан ирээд урагтахад тэд нар хамгийн амархан авцсан шалтгаан тэр байгаа байхгүй. Тэгээд бид нар ихэвчлэн дандаа сатаныг буруутгадаг. Сатан буруутай. Бүх юмд сатан буруутай. Би сатан тэгээгүй байсан бол би их сайн амьдрах байсан гэж бодоод байгаа байхгүй. Гэтэл үүндээ зүгээр нэг өдөгч тийм ээ. Өдөгч хурж ирээд, уруу татагч хурж ирээд хуурахад л би автагдаж байгаа байхгүй. Тэр хүн нэг одоо яг хэрвээ бурхан энэ бүтээлдээ алдаа гаргасан гэж үзэх юм бол хүнийг хитрхи эрх чөлөөтэй байлгасан л юм байна да гэж хэлэхээр юм да. Тэг хүн яагаад тийм амар эрх чөлөөтэй байгаа юм бэ? Одоо ингээд бид нар ихэнх нь өөр хүүхдүүдтэй учраас бид нар сайн ойлгоно. За 2 настай жоохон маань бол ингээд одоо 12 настайд нь за чи тийхгүй байх ингэхгүй байх гоо за гэл. Тэгэл яа тийм ширүүхэн загнуулаад нэг хэсэг гайгүй явна шүү дээ. Тэр жоохон бол тийхгүй шүү дээ. Өөлаад чи чимэг байгаа ч. Бүр ойрлоо шүү дээ.
Тэгээ ингээд нэг юм тэрвэрэд ингээд нэг өөрийнх нь хүссэн зүйлийг өгөхгүй л бол чимэг болохгүй. Тэгээ яг өөрийнхөө. Тэгээ заримдаа ингээд ээж мэжгээ зохиол тэгээд надаас ийм жоохон имэж ах шиг байна. Яагаад ээжигээ зооч ээжигээ чи ингээд цохиж мөгж болохгүй ш. За юу. За гэх. Эргээл дахиад зогсож байгаа байхгүй. Тэгээ энэ бол яг хүний одоо чөлөөт байдал байгаа байхгүй. Тэгээд ингээд байгаа хүүхдийг яах вэ? Гаргаа хаях уу? Хамгийн гол нь хайр гэж нэг тэ яг тийм зарчимч хүний хувьд бол тийм ээ. Хайр гэж нэг хэрэггүй юм. Биднийг ингээ холбоцсон. Тэгээ тэрнээс болж ингээ одоо яагаад вэ нөхдөр? Тэр одоо ингээ үг сонсохгүй дуулуургүй амтныг өршөөгөөд байлгадаг. Гэр бүлтэй. Бурханд нэг бас дутагдал байна. Тэр дэндүү хайрладаг. Тэг хүмүүсийг үнэхээр илүү их хайрлаад байгаа. Тэгээд хэрвээ би бурхны оронд байсан бол битээ чулуу шидээр зүүрлж байгаа шин. Хэрвээ би бурхны оронд байсан бол ингээд жинхэнэ дургу өргөсөд зөв нөхдүүдийг зайлуулах байсан. Миний ирэх шүү дээ. Ингээл зүгээр устгаал. Хэрэггүй зураг утсан дээрээс алгалж байгаа шиг. Тэдний намтар түүх одоо амьдралын хэв маяг тэдний гэр бүлийн хүмүүлийг надад ямар ч хамаагүй. Би бол тийм хүүтэн сэтгэлтэй бурхан болох байсан. Аль бурханыг сонгохоо та нар мэд. Сонгохоо. Бурханд дутагдал байна. Ямар дутагдал? Тэр хайрладаг дутагдал. Манай хүүхд том хүүхд надаас бурхан яагаад сатаныг олон ингээ байлгаад тэг ингээ хэрэг тариулаад байгаа. Тэгээ өөрөө нэг асууж байна. Сургуулийн нэг багш нь тэгсэн юм шиг байхгүй. Бурхан сатанд ч гэсэн хайртай л байхгүй гэсэн юм шиг байна. Тэр буруу номдол бах те гэсэн надаас. Та юу гэж бодож байна? Бурхан сатанд хайртай юу? За энэнийг шийдэж байгаарай. Гэхдээ байлгаад байгаад нэг учир байна тийм ээ. Хамгийн гол нь яг хоо Библи хэлсэн сатан бол засваршгүй юм а гэдгийг л ойлгомжтой. Тэглээ бурхан хайрлахаа зогсоосон уу үгүй. Хайрлаж байгаа учраас л тэр ингээ арччихаг байгаа байхгүй. Эцсийн тэр өдөр хүртэл бүгдэд тэр боломж өгч идэг тухай байгаа шүү дээ. Тэгээ бидний хувьд өнөөдөр эцсийн өдөр гэдэг нь юу вэ? Эцсийн өдөр гэдэг чинь юу вэ? Дэлхийн төгсгөл хүртэл та амьд амьдрч чадах уу? 1000 жилийн дараа. 100 жилийн дараа. Бид нар мэдгүй тийм ээ. Тэгвэл бидний хувьд энэ амьдралын төгсгөл гэдэг чинь үхэл маань ахгүй да. Хүн болго үхэн. Хүн болго үхэн. Биднийг үхэх хүртэл бурхан бидэнд хайртай хിവэрэ байх болол. Харин эцсийн тэр нэг юм татцсан зурааснаас хойш бол ямар ч найраа байхгүй байгаа байхгүй. Бурхан хайртай хിവэрэ. Тэгвэл бурхан аль хэдийн тэр зөв шударгаар тэр одоо энэ бүгдийг төлөвлөсөн байж байгаа. Бүх ажил яг үүнээс хойш тэр л ахгүй. Нэг хэсэг бид нар цуглааныхаа хаалгыг түгчих гэж оролцсон шүү дээ, тийм ээ. Нөгөө манай цуглаанд халуун үеэс хүмүүс, Монголын халуун үеэс хүмүүс бас нэлээд хэдэн хүн ирж исэн ба. Тэгээд тэр халуун үеэс хүмүүс нэг пасторыг би ер нь мэднэ л дээ, настай хүн ба. Тэр ийм нэг юм төс бол төс тэ төсөөс төмбөшэн хүн баггүй. Цуглааных нь хоцроод ахаар зэрэг авчиад яатсан юм байна. Цуглааны цаг болгонгод цуглааныгаа бүх хаалгыг төгсцөж байгаа байхгүй. Тэгсэн чинь нэг уг нь тэр юунд цуглаанд суухаар ирж байгаа хүмүүс ирээл нэг айгу хаалга маалга эхлээл балбцсан байгаа байхгүй. Ерөөсөө онгоолгоогүй. Тэр дотор цуглаан яваал байгаа байхгүй. Тэгээд сүүлдээ ингээ нэг халууцаад ингээ цонх ингээ онгоолгосон чинь манад иржсэн нэг их тэгдсэн нөгөө тэр цонхныхын ягаар ингээ нөгөө номлол сонсч ирсэн гэдэг. Тэгээд дараагийн удаад хоцрохгүй ирэхийг л бодно үстэй. Тэгээд яг тэр шиг тэр цаг боллоо хаалга хаагдлаад бол тэгэл орсон ороогүй орж чадаагүй л байхгүй. Энэ бол шудраг байдал. Энэ бол бурхны чанар ба. Хайранд ч гэсэн бас учир байна. Байна. Хайр бас ялгуурлагдаггүй. Хайр бүгд бурхны хайр бол хэнийг ч ялгуурлахгүй бүгдийг яг адилхан хайрладаг. Гэхдээ энэ хайр бурхны хайр бол тийм бидний жоохон нэг мөчтгөн тийм тэнэгдүү хайр ерөөсөө биш байгаа. Би чамд хайртай байж дээ.
Чигээд 3 бай хийгээл уугаатай хөгшөө. Тэ. Мөрөдө тоглоод уу яад идэ тоглоолаа гэдэг тийм хайр бол бидний нөгөө нэг тэ үл өтөх тэр тэнэг дүүхэн хайр баг. Бурхан хайртай учраас тэр заримдаа хайртай хүнээ ташуурддаг гэж хэлсэн байгаа байхгүй. Ташуур бол тийм сайхан зүйл биш. Ташуурдуулж ирсэн хүн байна уу? Ташуураар оруулж ирсэн хүн байна уу? Байж тийм ээ хөөр хийдэ зовлон амсан. Ташуур ч бас л эвгүй штэ. Эвгүй байхгүй та нар бас тий мэдгүй байна да. 7 дугаар анги хүртлээ ер нь аваасаа шам хүртчихсэн. Яа 7 дугаар ангийн яг нэг хагас үлрэлээр яасан гэсэн чинь би хоёр муута гарсан. За тэгэл тэр чинь бөө юм болно үстэй ингээ чи одоо ингээл төгсгчөөдөг хүн чи яасан юм. Би тэр үеэр нь жинхэнэ тэнэг дуртай болсон асуусан байхгүй юусэн. Юм л бол тинээл тэгэл нэг сонин юм найзуудтайгаа яриад иймч бизнес хийм ийгээл том юм яриад байгаа байхгүй. Хамгийн заваа нь манай дээр нэг том ярьсан найзууд бүгдээрээ онц гарна. Тэгсэн би хайцсан байхгүй юусэн. Тэгээ байхгүй тэгээ 2 жил дээр муутай гардаг шүү дээ. Тэгээ аав ингээл эхлээл ирээ гараараа зогсон гар нь өвдсөн болтой. Би одоо заримдаа 12 настайгаа ингээд нэг түншээд авахд гар амар өвдөж илэн шүү дээ. Би энэ хаач бол юм хаашаа. Тэгэл тухайн чинь 7 дугаар ингээд өвдөж. Дүүх цоглоо гар нь өвдсөн юм шиг. 5 чиг авчраад цоглоо болсонгүй. Тэгэл яснаа дараа нэг юу гарч ирлээ. Нэг мар цогсон. Нөгөөтг нь би тэгэл чимээгөө суугаад байгаа байхгүй. Тэгэл ингээд чимээгөө л ингээд гүргээ суугаад. Тэгсэн чинь нэг өөр нэг зодуур юм нэг майжуурын нэг юмар ингээл танк цогсож нөгөөд нь хууг усраал явлаа. Тэгсэн чинь сүүлд нь яг олсон болтой. Нөгөө нэг ийм уурт ийм уян ийм нэг юу байдаг шүү дээ. Гаригтай массажны нэг тийм юу байдаг шүү дээ. Тэрийг авчраад ингээл ороолгосон чинь нөгөө юу чинь ийм уян юм чинь ингээл гэлсэн бүх биеийг хамраал ингээл нөгөө бүх талбайгаар ингээл ороолгосон чинь надаас амар өвдсөн байхгүй. Ордол босоод ирсэн чинь манай ээж тэндээс чи яг үргэ цататаа гэл боо юм болоод ингээл тэгээ. Харин тэгэхэд би яг юу ойлгосон гэхээр ер нь болол тийм ээ. Аав намайг зодооч дуусахгүй юм байна те. Тэгээ би ч ер нь ингээд нөгөө ингээ бүтлгүүтээд ингээд авах юм бол энэ зодуурч нэг те одоо надаас салахгүй юм байна. Хэвэн тэр хоёрын бас нэг надаас болоод маргалж байгааг сонсон чинь чамаас салнаач гэлөө нэг юм болоод явчлаа. За нөгөө 7 дугаар ангийн хүүхэд чинь бас нэг те дотроо бодож байна. За би ер нь нэг эвгүй ингэж муу амьдрах юм бол ер нь манай хоёр салж тэгээд энэ эхч байна энэ яста амны салан жарлуугийн дүүнэр бас үстэй эднэрийн амьдрал хэцүүдэх юм байна. Ер нь ингэсэнд орвол ер нь амьдралаа өө татъя. Сурлагаа нэг гайгүй болгоё. Хагас жилийн эцээр нөгөөдөх манд бас засагдаад бичээс улсын шалгалт малгалтаа ингээд онц монц өгөөд 8 дугаар ангидаа онц монц гарсан шүү дээ. Яа одоо би бодож байна. Аав маань надад хайртай л учраас тэгсэн байгаа да. Тийм ээ. Зарим аав ээжүүд бол хүүхдэд зоддггүй л дээ. Гэхдээ тэр чинь буруу юм хийвэл хэлэхгүй болол тэр хүүхэд буруу л явна шүү дээ. Ингээ өөрөөр нь байлгаад байвал тэр хүүхдүүд чинь янз бүрийн юм туршиж үзээ бүр харин янз бүрийн байдлаар гэмтэх магадлалтай байдаг. Би надаас нэгэн дүү нэг залуу байдаг. Тэгээ нэг эд бидний нэг юм өсвөр насн дээр байхад би ерөнхийдөө жоохон хулгаан талдаа л явсан л та. Тэгээд атман гэж яриаггүй шүү заяа битээд гэж яриа. Чааш нэвтээд заяа. Тэр жоохон тэгээ нэг тэнмэл талдаа болоод ингээд ирсэн олон ч юм үзлээ ерөөсө зөндөөл юм үзсэн. Тэгээ би яг юу муу юу буруу гэдгийг би жоохон гадарлаад байна. Тэгээ манай дүү болохоор ингээ намайг жоохон дах дээр би дургу жийдэг. Яг гэхээр энэ түн болохгүй гэдгийг би мэдээд байгаа байхгүй. Тэгвэл нөгөө дүү маань ойлгохгүй. Тэгээ би бүр заримдаа бүр ингээ айгүй муухай аашилж яж хүртэл өөрөөсөө жийгээд тэгээд одоо ойлгох юм уу юм мэдэхгүй тийх олон юмнаас хамгаалж исэн дөө үннийг л. Тэгээ өнөөдөр яг би нэг юм айгүй сайн ойлгодог. Заримдаа хүмүүс бид нар ингэж боддог. За бүх юмыг туршиж үзээд тэгээ дараа нь за болигээ болчихно л гэж боддог. Үүндээ бол тэгдэггүй. Олон тэр муу хийж явсан, туршиж үзсэн муу юмнуудаас олон юм надад үнэхээр донтолт болоод үлдсэн байдаг байсан. Дараа нь Христэд итгэсэн амьдрал ч гэсэн өдөр тутмын амьдралд яг тэр тэндээс орж ирсэн тэр донтолтууд надтай байсаар л байгааг би анзаарсан байхгүй.
Яагаад бид нар үр хүүхдүүдэд тэгж бохирдуулах хэвтэй? Яагаад бид нар өөрсдийнхөө оюун бодол тэр зүйлүүдийг тийм юм амраад бохирдуулах хэвтэй? Алив нэг бохир зүйлүүд ороод ахал юм бол тийм ээ. Жишээ нь сүү яагаад ээддэг вэ? Тийм ээ? Сүү яагаад ээддэг вэ? Гашилсан сүүний ээдэн байлаа гэх юм байлаа шүү дээ, тийм. Бидний амьдрал энэ оюун санаа зүрх сэтгэл бидний итгэлийн амьдрал маань гашилсан сүүний ээдэн болчихгүй тулд бид нар үнэхээр чанарын араас явах хэрэгтэй. Энэ чанар бол Бурханаас ирдэг чанар. Бурханы тэргээд чанар гэж яриад байгаа тэр зүйл нь нөгөө нэг Бурхан биднийг яг ингээд анханасаа харваад тэр нэг байнд нэг зорилгонд хүрэхээр бид нар бүтээсэн байсан бол тэр зорилгод хүрэхгүй унах болсон шалтгаан нь бид нар Бурхангүй амьдрахыг хүссэн, өөрсдөө Бурхан байхыг хүссэн, нүгэлтэй бид нар байгаад байгаа байдал маань биднийг тэр зорилгод маань хүрэхгүй унгааж ясан бол Бурханы өнөөдөр бидэнд Христээр дамжуулж түүний загалмаагаар түүний эдэлсэн зовлон, түүний урсгасан цусаар дамжуулж биднийг өөрийн хүүхэд болгож буцааж аваад өөрийнхөө ариун сүнсийг бидний амьдралд илгээгээд тэгээд ингэж байгаа шалтгаан нь нөгөө нэг талбар юм нэрэлээ байн дээр хүрхгүй унаад байсан нөхдүүд чинь одоо зоригтой буцаж хурж тэр байгаа онохын төлөө байгаа байхгүй юу? Энэ л чанар руу Бурхан биднийг буцааж аваачихыг хүсэж байгаа гэсэн үг. Та нарын амьдрал та нар бол ертөнцийн гэрэл гэж Есүс биднийг дуудсан. Тэгвэл гэрлийн байх ёстой байр нь хаана байдаг гинэ? Өндөрт байрлах ёстой маа гэж хэлж байгаа хгүй. Өндөрт тэр суурин дээр тавигдах ёстой байт. Тэгжээж хав ороо гэрэлтүүлэн шүү дээ гэсэн байна. Хав орыг гэрэлтүүлэндэ гэсэн. Би нэг тийм нэг кино үзчихсэн. Ерөөсө хүмүүстэй ингээд олон жил нийлэг өгсөөл бүр юм жажиг болсон хүн. Тэгээ төрсөн өдөр нь болсон чинь ингээд нөгөө өөрөө ингээд баг нэг орон дотор орчоод тэгээ өөртөө нэг ингээд нэг жижигхэн лаа асааснаа happy birthday to you гэсэн. Тэгээ тэр хүний төрсөн өдрийг хизээж бусдаа хизээж тэмдэглэж байгаагүй, бусдыг хизээж урьж байгаагүй учраас хинч мэдхгүй. Өнөөдөр яг Facebook-т байгаа нэг бас нэг гоё юм таньсан ч бай таниагүй ч төрсөн өдрийн минь гэсэн. Төмөө юм ярьж тэ. Өнгөрсөн 7 хоногт уянгаа өдрийн төрсөн өдөр болсон шүү дээ. Тэ. Тэгэл зөндөө олон тийм юу ингээд юу яаж хүлээж авч. Би нэг юм байх ёстой байран дээр байхыг л Бурхан хүсэж байгаа. Тэгээ Христэд итгэгч нар бид нар хаана байх ёстой? Хоолоор бол тэн дунд амтагдж явах ёстой, давс нь байх ёстой юм байна бид нар байхгүй бол давс байхгүйтэй адилхан амьдрах ёстой гэж байна гэсэн үг. Иргэн тойрондоо. Амен. Биднийг талбар болгонд очиод ажилласаа гэж хүсдэг. Талбар болгон дээр очиод хүн болгонтой очиод уулзаад тэдэнд сайн мэдээ яриасаа гэж Бурхан хүсдэг. Тэгээд тэднэртэй хамт ажилласаа үйлчлээсаа гэж Бурхан хүсдэг. Харин тэр дунд та яг нөгөө юу байх ёстой вэ? Амтан байх ёстой юм шүү дээ. Бас гэрлэн байх ёстой. Тийм учраас Бурхан биднэрт ямар зөвлөл өгч өгөх гэхээр та нарын амьдрал уулан дээр байгуулагдсан хоттой яг адилхан юм а гэж хэлсэн байна. За энд би дахиад нэг юм нэмээд ирч юу гэхээр өөр хүмүүсийнхээ өмнө бид нар яг уулан дээр байгуулагдсан хот шиг юм байна оо. Өнгөрсөн 7 хоногт би бас ингээд нэлээд Бурханы өмнө ингээд өөрийгөө бацах тийм юм гарлаа. Тийм шаардлага гарлаа. Тэгээд би өөрийгөө яг ингээд яагаад минь намайг уучлаарай. Би одоо ийм зүйл дээр би зөндөө олон юм орхигдуулсан байна. Би энэ дээр олон гэхээр үнээс хойш би дахиад ажиллаж би ингэж нөгөө явах болно. Би миний бас нэг мэрэгжил бол юу байгаа? Одоо токерчин, фризерчин. Алим нэг хэлбэртэй боолт, эрэг, шураг одоо ямар нэгэн хэлбэртэй юм углуураг тийм зүйлүүдийг ингээд яг тэр машинаар дамжуулж хийдэг. Би дөрөвдүгээр зэргийн мэрэгчлээ юм баггүй. За тэгээ одоо олон жил хийгээгүй жоохон мартсан л та. Гэхдээ би ерөнхийдөө бол ойлголт надад байж байгаа. Миний нэг өшөө нэг мэрэгжил гагнуурчин гэдэг та нар мэдгүй л ах та. Гагнуурын бас зэрэгтэй. Тэгээ бас олон жил хийсэнгүй. Тэгээ би сүүлд нь Бурхан яагаад миний амьдралд тийм нэг сонин жил зөвшөөрсөн бол тэ. Энэ үйлдвэрт ажиллаад гагнуур хийгээл нэг энэ тэр талхны үйлдвэр байдаг л шүү дээ, каминат байдаг. Тэнд чинь би бас нэг хэдэн сар ажиллаж барьсан шүү дээ. Өгүүлбэрийн нэг юм чех энэ технологийн тийм цех тавихын тулд
тэнд ажилласан байна. Бидний нэг хийсэн балер юм юу гэж чанаргүй байсан байхгүй. Зүгээр л өдрөөг үзсэн. Тэгээ тэр цэг ерөөсө хизээч ашиглагдаагүй. Тэгэхээр нэг улс зүгээр тэрнийг за нэг ийм цэг оруулаад ирийгээл нэг юуны оруулаад ирий гэсэн нэг тийм хүмүүсийн юу батлаад мөнгө гаргаад ятсан. Тэгээ тэрийг хийсэн бид нар чанаргүй хийсэн. Тэгээ тэрийг туршиж үзээгүй нэстэ азны хоол явахгүй юу? Яг туршсан бол тэр ингээд задарч мадраа нөгөө гагнаас магнаас аймар муу. Гэж тийм амар ажил биш юм билээ шүү дээ. Хаг ингээ боддоо яг энэ байшингийн дайны ийм том одоо гурлийн юу вэ шүү дээ. Гурлийн одоо бункер. Тэр чинь ингээд бүр ингээд гадна талын нэг бүрчлэн ингэж нөгөө салахгүй тулд ингэж яах хэрэгтэй. Амар ядаргаат. Тэгээ нэг өдөр ингээд нэг юм юутай ингээд дүүжин шатаар ингээд доошоо дэшээ ингээд бугаал яваал. Тэгэл юм humаа төлнө гэсэн нэг ядаргаатайс баг. Би яагаад бурхан миний амьдрал тийм нэг сонио үе зөвшөөрсөн бол гэж би бодоо л гэсэн. Бурханд би өөрийгөө яг тэр нэг хэвлэгдэх ёстой түүхий чиг би өөрийгөө өгөх ёстой юм байна гэдэг тийм мессеж би тэндээс авсан. Би бурханд би өөрийгөө өгөөд би бол нэг хэлбэр одоо нэг бидний тухайн үед нэг хийдэг байсан юмнууд нэг хуучирсан юм эрэгийг одоо юм эрэг боолт олоод тэрнийг яадаг өгөхдөр буцаага дахиж ингэж нөгөө жижигхэн болгож зордог байхгүй. Гадна талын зэвэрсэн хэсгийг нь аваад жижигхэн эрэгч гэсэн жижиг юмд хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр том эргийг арай багасгадаг байхгүй. Тэгээ тим юм бид нар хийдэг. Эсвэл одоо нөгөө жоохон зэвэрсэн тэр боолт юу н алдагдсан, эрзваа алдагдсан тэр боолтыг бид нар дотор талын дахиж ингэж зорж юу эрзваар их татаад арай жоохон том боолт болгочдөг. Том юм таарахаар болгочдөг. Тэгээ энэ шиг яг бидний амьдралд өнөөдөр бурхан хийхийг хүсдэг тийм зүйл байна. Зарим юмдэр бурхан үнэхээр биднийг жижигхэн болгохыг хүсэж байгаа. Одоо тэр нэг зэвэрсэн эрэг шиг. Тэгээ би бурханд би өөрийгөө өгөх хэрэгтэй. Бурхан минь би үнэхээр зэвэрсэн гэдэг хүлээн зөвшөөрч байна. Зэвэрсэн нөгөө боолттой энд тэнд нэг хэрэг болохгүйтэй адилхан. Чанаргүй болохтой адилхан. Тэгээ цаашдаа тэр зэвний эдсээр хагаад бүр нөгөө чанар нь алдагдаа. Чанаргүй болж байгаа учраас хугарна штэ. Хугараад бүр исэн болно штэ. Амен л гэсэн үг их байна. Тэр шиг би өөрийгөө би бурханд өгөөд бурхан минь надад байгаа энэ зэвэрсэн мууд ялдарсан болгоныг надаас авч хайж өгөөч. Энэ токрын машин, фризерийн машин хоёулаа нэг адилхан нэг юм нэг юу байгаа. Үйлдэлээр иргэдэг. Яг хөдөлгөөнүүд нь ондоо. Гэхдээ өрмийн машин ч гэсэн ялгаа байна. За өрн бол жоохон ондоо. Токр юу хоёр. Токрын машин жишээ нь одоо нэг талд нь нөгөө янзлах гэж байгаа тэр материал ингээд нэг юм хөдөлгөхгүй юм голонд ингээд барьдаг байгаа. Хавчааранд бариулцдаг. Нэгдүгээр бид нар бурханд бариулах хэрэгтэй. Тэр хавчаар юм 3 хумстай. 3 хумс тэр юм бөөрийнхөө юг айгүй сайн барьж чаддаг байхгүй. Бид нар бурханд өөрийгөө өгнө гэсэн. Тэгээ тэнд бид дээр ихлээр хөдөлгөөнгүй хавчуулах хэрэгтэй. Хамгийн асуудал нь тэр байгаа байхгүй. Би 2 настайгаа ингээд юм хөдөлгөөнгүй хэвтүүлэх гээд их үздэг байхгүй. Ингээд хөдөлгөөнгүй тэрвэрх гээд. Ингээл амар дургу. Толгой молгог нь илгэхээр ингээд авч хийдэж штэ. Тэр чинь 2 настай мөртлөө яаж тэгэж аимшиггүйгээр аавынхаа гарыг авч хийж байна те. Бид нар үлгээр бурханд өөрийгөө өгөх гэдэг чинь яг түүний тэр юм хөдөлгөөнгүй тэр одоо гарт би өөрийгөө өгнө гэсэн үг байхгүй. Түүний эрх мэдэл би өөрийгөө өгнө гэсэн үг. За та надад юу хийвэл хий. Та бол төгс хийж чадна гэж би итгэж байна. Намайг өөрчилж өгөөч гэдээ би өөрийгөө өгөхийг хэлж байгаа. Харин тэр токрын машины нөгөө нэг хэсэг нь яах вэ гэхээр нөгөө талд нь хутга байдаг. Тэр хутгыг ингээ хажуу талд нь ингэж байрладаг байхгүй. Энэ нөгөө одоо янзлах гэж байгаа хэсэг байна шүү дээ. Тэгээд машин яаж ажиллах вэ гэхээр ингээ эргэн. Энийг ингээ зогсоод байгуу эргүүлнэ. Тэгээд эндээс нь нөгөө хутга хайрах уу, эрзва татах уу, тэр хутгыг яг хажуунаас ингээ хөдөлгөөнгөөр орчдөг байхгүй. Тэр хөдөлгөөнгүй хутга надаа юу санагдуулж яана гэсэн чинь хөдлөхгүй энэ бурхны үгийг надад санаалж байгаа. Бурхны үгээрээс өөрчлөгдөхгүй, надад тааруулж өөрчлөгдөхгүй байхгүй ерөөсөө. Тэгээд яг байгаагаар л байж байгаа. Яг нөгөө татсан шугам хизээч арилахгүй, өөрчлөхгүй, тийм шугамтай адилхан бурхны үг энэ үнэн
Бурхны үгийн энэ үнэн яг тэр чигээрээ яг тэр хөдөлгөөнгүй ирээд надад ингээд одоо хэлбэр оруулах гэж байгаа хутга адил баг. Библийг хэлж штэ тийм ээ. Эфес номон дээр байж байгаа. Хоёр талдаа эртээ илт юм а гэж хэлсэн. Сэлэмгтэр бид нар айгу уртан боддог штэ. Илт гэж хэлсэн. Илт гэдэг чинь юм октор илт байгаа. Хоёр талдаа эртээ. Тэгээ тэр илт бол ингээд ямар ч хуйг дуулгыг ингэж нэвт хатгаж чаддаг байсан маа гэж хэлж байгаа. Тэгээ тухайн үеийн одоо нөгөө зэвсэг техникийн маш их том дэвшил байсан юм шиг байгаа байхгүй. За би одоо ингээ нөгөө тогч хүн тогрийнхоо арга замаар та хүнд ярьж штэ. Нэгдүгээрт нь бид нар Бурханд өөрийгөө ингээ яг бариулах хэрэгтэй. Намайг хаашаач хөдлөхгүй, хаашаач холборч ховрахгүй болгохтол танаас зухдахгүй болтол намайг ингээд гарцаагүй байдал орвол намайг сайн чимхэд ингээд атгаад өгөөч Бурхан минь. Та өөрийнхөө хүссэн зүг рүү намайг эргүүлээрэй. Тэгээ та надад иржва татмаар байна уу? Намайг богиносгож жижиг арзмаартай болгомоор байна уу? Бид нар ч нэг амар том ингээ хэрээсээ том юм ботсон хүмүүс байгаа шүү дээ өөрөөгөө. Их л юм чадаад байгаа хүмүүс байгаа байхгүй. Үнэн дээр Бурхан биднийг ямар хэмжээтэй хаанд хэрэг гэмэ тохирохгүй гэдгийг тэр сайн мэддэг байхгүй. Би өөргөө Бурхан дуулууртаа би өгснөөрөө Бурхан миний амьдралд над дээр яг тэр өөрийнхөө хүслээр тэр засвар үйлчлэгээ хийхийг би зөвшөөрснөөрөө миний амьдрал яг зөв газар очно гэсэн үг байхгүй. Харин ч бүр чанартай болгож байгаа юм шүү. Тэ? Чанартай болгож байгаа. Бид нар нэг хэсэг бас ингээд юм юуны хэрэглэхэ болцсон модны үйлдвэрт ингээд хэрэглэхэ болцсон юм хөрөө. Тэр хөрөөний төмөр чинь өөр айгүй сайн төмөр гэдэг байхгүй. Тийм хэрэглэхгүй болсон юм зэвтэй юм тийм том хөрөө авчираад нөгөөтгөн дээр сайхан зурж агаад тэгээд нөгөөтгөө хайчлана. Хайчлаад тэгээд нэг хөрөө бараг 10 хэдэн юм заазур болдог. Урт хутга мутга болдог. Тэгээд тэн дээрс зай үлдээхгүй ингээ яг ингэж таарна гэж яаж агаад тэгээд нөгөөтгөө тасдж агаад тэгээд нөгөө манай ангийн сурагчдчаастай ингээ хуураад жигш нөгөөтгөө чаа. Тэгээд яг өөр өөртөө хэлбэрээр нөгөөтгөө хутга болгодог. Тэгээд манай ангийн багш бүр их тийм сайн мэрэгчлээ тийм гаргуун хүн байсан л та. Тэр хүн юу гэж хэлсэн гэсэн чинь бид нар ингээл янз бүрээр хутгаа хийгээл одоо нөгөө дүнгээ авах гал яасан нэх гой хутгнууд хийцэн. Тэгсэн чинь та нарын энэ хутгачтэй. Та нар бүр ингээ чанартай материалыг юм бүр чанаргүй хутга болгосон байна гэж байгаа юм. Гой сайхан юм гаргаж байгаа боловч үүндээ амьдрал дээр тэр нь яг нэг бодтой биш байгаа байхгүй нөгөөтг нь. Нэг юм сонин юм хийцэн бид нэг дугуй ирмэртэй ч юу ч тэрүүгээр хийх гэдэг. Тэгэхэд юу гэж хэлж байгаа вэ? Хамгийн гол нь та нарын хийж байгаа зүйл чинь амьдралтай ойрхон чанартай байх хэвээр. Тэгээд дараа нь үзэмж явна штэ гэж хэлсэн ба. За өнөөдрийг энэ яриг би дуусгая. Юуг дуусгах гэж байна вэ? Бурхан тэр угаасаа өөрөө мөнх чанартай Бурхан. За хэлээрэй. Бурхан бол мөнх оршдог. Тэр үнэхээр чанартай байхгүй юу? Жинхэнэ чанартай зүйл гэдэг чинь тэр байгаа. Аамен, тийм ээ. Манай найз нэг гаднаас ирээд Гүчигийн дэлгүүр надтай хамт орсон байгаа. Тэгсэн чинь Гүчи Луи Виттон ч орлоо. Тэ нэг цүнх энд Америкт хямдхан байж магадгүй гэж бодсон гинэ. Тэгээ орсон чинь үнэн биш юу амар үдэмэл штэ 2-3 мянган гэсэн. Тэгсэн чинь үгүй энэ манай тентгтэй адилхан байна гэдгсэн. Тэгэхээр би бас ингээд асуухгүй. Та нар янз бүрийн ингээд одоо хямдрал зарлдгоо гэсэн ба. Хизээж авахгүй гэсэн. Магадгүй Азад ямар нэг газар тэгээд хямдхан байдаг гэж магадгүй тэр нь гэхдээ энэ юуны хийсэн биш яхаа гэж байгаа байхгүй. Тэгээд тэд нар тийм амар ах нь штэ. Ерөөсөө өнөө өөрчилдөггүй. 2000 болоод 2000 авлаа байвлаа. Юу ловитон тэ Бурхан? Энэ дэлгээ юу ч түүнтэй энэ зэрэгцэж чадахгүй. Тэгвэл түүний байгуулсан мөнхийн улсын чанар гэдэг бол үнэхээр агуу байгаа шүү дээ. Би нэг 2-3-7 өмнө жилөө би нэг хаалганы тухай ярьсан санаж байна уу та бүхэнд? Мөнхийн улс бол 12 хаалгатай. Энэ хаалга тус бүр нь том юм бүрөөсө ямар ч засвар ороогүй юм том совд байна гэж хэлж байгаа байхгүй юу? Гэтэл чи өнөөдөр нэг иймэрхүү совд гихтэл тийм ээ хэдэн доллар гэж ярьлаа.
250-аас 400 мянган долларт хүрдэг байгаа байхгүй. Тэр чи тийм том сувдаар хийгцэг. Тэр сувд нь Есүс Христийн тухай ярьж байгаа. Тэгвэл тэр мөнхийн улс, тэр мөнхийн чанартай, тэр хинтээ зүүрлжгүй агуу тэр бурхны гараар бүтээгдсэн мөнхийн улс бол хиндэж хаанч юундэж гологдох зүүрлэхийн аргагүй тийм чанартай зүйл байгаа. Тэр газарт биднийг аваачихыг бурхан хүсдэг. Тэр анханасаа биднийг тэнд амьдруулахыг хүссэн боловч одоо бид нар чанарын шаардлага хангахгүй байна. Яагаад гэвэл бид нар зэвэрцээ. Ашиггүй болцсон. Хараа бид бурхан бол бидний бүтээсэн бурхан бол биднийг яг тэр стандартад тааруулж чадах байхгүй. Тэр биднийг дахин сэргээж чадна. Тэр өөрийнхөө хүү гэлгээсэн тэр цорын ганц тэр хин юутайч зүүрлэжгүй цорын ганц хүүгээ энэ дэлхийд илгээснээр тэр бидэнд өөрийгөө илчилсэн байгаа. Есүс Христийг харна гэдэг нь тэр бурхан эцгийг харж байгаатай яг адилхан гэж хэлсэн байна. Тэгвэл бид нар Есүс Христэд итгэж түүнийг дагна гэдэг бурханыг дагж байгаа гэсэн үг. Тэгвэл Есүс Христийн бидэнд үлдээсэн үгээр дамжуулж бид нар засагдж, өөрчлөгдөж, бид нар эмчлэгдэж, бид нар хэлбэржих учиртай байгаа байхгүй. Энэ бол мөнхийн улсын стандартын тухай ярьж байгаа. Бурхан яагаад эцсийн өдөрт хүмүүс биднийг хэлсэн үг, хийсэн үйлсээр шүүн гэж бодож байна. Яагаад бидний бүх хийсэн зүйл, хэлсэн үг бидний нүдний өмнөр ингэж гүгээд тэнд бурханы өмнө байгаа ариун хүмүүс хүртэл тэрийг харна гэж бодож байна. Стандарт нийцэж гин үү, үгүй юу байхгүй. Биднээс бурхан маш их олон зүйл шаардаж болох байсан. Харин тэр бидэнд нэг л зүйлийг хэлсэн. Христийг итгэж. Есүс Христэд итгэх тухай ярьж байгаа байхгүй. Итгэлээр бүх зүйл боломжтой. Харин итгэлгүй бол боломжгүй гэж хэлсэн. Бидний амьдралд өөрчлөгдөх боломж байна уу? Байна. Бид нар үнэхээр яг бурханы хүслийг биелүүлэх боломж байна уу? Байна. Бид нар өнөөдөр мөнхийн улсын тэр чанарт хүртэл бид нар өсөх боломж бидэнд байна уу? Байна. Есүс Христээр дамжуулж, түүнд итгэсэн итгэлээр дамжуулж. Амен. Бурхан хуучин гэрэн дээр харуул тэр болгон олон хүн дээр ариун сүнс ирж тэр ажиллаа хийж байгаа тэр олон хүн дээр ирж тэгж бурханы ажил хийгдэж байгааг баг. Ариун сүнс ингээд хүн дээр буулаа. Тэгээд тэр бурханы хаанчлалын төлөө алдрын төлөө ингээд үйлчлээ гэсэн тийм цөөхөн баг. Харин Есүс Христ тэр ирсний дараа загалмай дээр түүний золиос өргөгдөж тэр үхлээс амьлагдж тэнгэрт өргөгчсөний дараа ариун сүнс өнөөдөр Христэд итгэдэг хүн бүр дээр буунаа тэр мөнхөд байхаар болсон юм а гэдэг чинь өнөөдөр бурханы ажил бидний дотор хийгдэж байгаа гэсэн үг юм а. Тэгээд тэр ариун сүнсээр дамжуулж өнөөдөр бид нар яг жинхэнэ засагдаж, хэвлэгдэж, өөрчлөгдөж бид нар чанаржих учиртай юм байна. Би та бүхнийг уриалж байна. Тэгээд ирж байгаа энэ өдрүүдэд өглөө болгон, орой болгон бурханы өмнө суугаад бурхан минь намайг хэвлэн засаж өгөөч. Би энийг харж чаддгүй тэр дутагдлыг надад харуулаач. Надад байгаа зэвэрсэн ялдарсан зүйлсүүдийг ингээд харахад туслаач. Би өөрөө ч гэсэн түүнийг жигшиж би түүнээс би хол амьдрахыг хүсэж байна. Намайг чанартай болгон өөрчилж өгөөч. Энэ би өөрөө чадахгүй зүйл юм а. Та миний амьдралд хийж өгч чадах зүйл байна. Бурхан минь надад туслаач гэж би таныг залбираасаа гэж хүсэж байна. Бүгдээрээ хамтдаа залбирцгаая.